бүгд грамжиг 2 дугаар тойрог улаан булангаас Монгол улсын тамирчин мөнхөрдний даваа. Гүйх улангаас эрэлхий улсын тамирчин Равин Равин. Чэм өрхөхийн барилтаны дараа сонгуул барилтаны 63 кг-ын чин. Аа дэвжээ. Сонгуул барилтаны 63 кг-ын чин дулаан булангаас 2 дугаар тойрог Казахстан улсын бүх Ернар Питахметов. Хөх булангаас Иран улсын бүх Мессам Крамали Далхани. Аа дэвжээ. Сонгуул барилтаны 55 кг-ын чингийн 2 дугаар тойрог улаан булангаас Монгол улсын тамирчин Мөнхөрдний даваа байна. Тасгаж байгаа Монгол улсын гол тасгаж байгаа Сэрэн Баатарын Хусаир. Бүгдээ сонгуул барилтаны 63 кг-ын жинхэнэ барилтаан хөх улангаас гарч оролцсон Кыргызстан улсын бүх Элмар Таланбек өөр өрсөлдөгч байлаа. There is a chairman of the MEDB, whether it is Elmar Talanbek Ulu from Kyrgyzstan. Бүгдээ сонгуул барилтаны 87 кг-ын жинхэнэ 2 дугаар тойрог Улаан Булангаас Кыргызстан улсын бүх Калидин Аскеев, Хөх Улангаас Иран улсын бүх Махмади Абдуллах Сарави.